мэнд хүргэе. Мөнгөн сумын 2026 оны бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын арга хэмжээний хүрээнд орон нутгийн хөгжлийн сангаар ерөнхий боловсролын сургуулийн хашаа шинэчлэх ажлыг 66 сая төгрөгийн төсөв өртөгтэйгээр богино хугацаанд чанартай хийж гүйцэтгэсэн Брэнд Tech Bridge компани хамт олондоо маш их баярлалаа. Сургуулийн ой болж байгаатай холбогдуулан энэхүү арга хэмжээг орон нутгийн хөгжлийн санд тусган хэрэгжүүлэхэд санал санаачлаг гарган ажилласан засаг даргын тамгын газар ерөнхий боловсролын сургуулийн одоо хамтын ажиллагааны хүрээнд хийгдсэн ажил гэж ойлгож болно. Ингээд өнөөдөр энэ төсөл арга хэмжээг тухайн компани хэрэгжүүлэхдээ нийгмийн хариуцлагын хүрээнд одоо том хаалга 4 болгон нэмэгдүүлсэн, жижиг хаалга 8 болгон нэмэгдүүлсэн байна. Ингээд богино хугацаанд чанартай хийж гүйцэтгэсэн одоо компанийнхаа удирдлагууд ажилтнууддаа баярласан талархснаа илэрхийлье.